Дэрэх биш ээлтийн нийгмийг хамтдаа бүтээцгээе. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд мэрэгжлийн боловсрол олгох олон улсын жишгт нийцсэн арга зүйн төв болгоод чиглэгдэнэ. Мэрэгжлийн боловсрол ур чадвар олгох сургууль нь 1976 оноос өдгөө хүртэл гар урлал, хүнс, аж үйлдвэр, үйлчилгээний салбарын 20 гаруй мэрэгжлэр 4000 орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд мэрэгжлийн боловсрол олгож ирсэн байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд мэрэгжлийн боловсрол олгох төр болон урт хугацааны сургалтуудаас гадна төрийн болон төрийн бүс байгууллага, аж ахуйн нэгжийн захиалгаар дохионы хэлний анхан болон дунд чадны сургалт, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ажиллах арга зүйн сургалт, эцэг их асран хамгаалагч нарт нөлөөллийн сургалт, хөдөлмөр бэлтгэх, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зэрэг үйл ажиллагааг эрхлэн явуулж байна. 2020 оны хичээлийн жилээс эхлэн мэрэгжил олгох 2 жилийн хугацаанд 10 гаруй мэрэгчлэр мэрэгжилтэй ажилтан бэлтгэж байна. Үүнд тоогооч, талх нарийн боо үйлдвэрлэлийн технологийн ажилтан, бэлэг дурсгалын зүйл урлагч, модон эдэлтийн мужаан, гар утас телефон аппаратын засварчин, оюмл бүтээгдэхүүний ойдулчин, сэлбэрчин, цахим үйлчилгээний ажилтан, архив, бичиг хэргийн ажилтан, Монгол дохионы хэлний хэлмэрч. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хэрэгцээ шаардлага, ажил олгогчийн эрэлтэд нийцүүлэн мэрэгжлийн боловсролыг чанартай, хүртээмжтэй хүргэж, тэднийг нийгмийн амьдралд идэвхтэй оролцох боломжийг бүрдүүлэх эрхэм зорилго тавин ажиллаж байна. Бид хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хамгийн хүртээмж орчин нөхцөлийг бүрдүүлсэн цорын ганц сургууль төдийгүй уян хатан сургалтын хөтөлбөртэй төгсөгчдийн 65-аас дээш хувь нь ажлын байранд зуршлагдан ажиллаж байна. Мэрэгжил олгох сургалтууд нь онол 20%, дадлага 80% байдлаар зохион байгуулагдаж, чадварлаг багш нараар хичээл сургалтын үйл ажиллагааг өдөртүүлдэг. Сэргийн сургууль үйлдвэрлэлийн төвд дотор байртай дотор энд би амьдардаг. Хөдөр нутгаас ирсэн байгаа. Тэгээд хүртээмж бол маш сайтай. Би анх 16 оноос Сэргийн сургууль үйлдвэрийн төвийг анх судалж мэдэж тэгээд наашаа зорж ирсэн. Сайн байна уу? Сайхан амарцгаасан уу? Миний нэрийг Саруул Тогтох гэдэг. Миний дууддаг хоч олвол Саруул Тогтох. Би Сэргийн сургууль үйлдвэрийн төвийн тогоочийн ангийн оюутан, тогоочийн мэрэгчлэр сурж байгаа. Одоо 2 дугаар курс. Сэргийн сургууль үйлдвэрлэлийн төвийн тогоочийн ангид маш дуртай учраас, сонирхдаг учраас ирсэн. Сэргийн сургууль үйлдвэрлэлийн төв нь дохионы хэлтэйгээр, хэлмэрт орчуулагчтайгаар сонсголгүй хүмүүс сэтгэл хангалуун байдлыг олгодогт баяртай байна. Уян хатан сургалтын хөтөлбөр, нэмэлт хөгжүүлэх хөтөлбөр, ганцаарчилсан хөтөлбөр. Сургалтын агуулга нь хөгжлийн бэрхшээлтэй хүний хэрэгцээ, ажил олгогчийн эрэлт, ажлын байранд тавигдах шаардлагыг хангасан ажил үргийг үр дүнтэй гүйцэтгэх, бие даан ажиллах чадвартай, ёс зүйтэй, хариуцлагатай, мэрэгжлийн боловсролтой иргэнийг бэлтгэхэд чиглэгдэнэ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн та хүссэн мэрэгжлээ эзэмшин, манай сургууль суралцахыг хүсвэл манай үе таалга үргэлж нээлттэй байх болно. Бид бүгдийг чадна.